За сайхан амарцгаснаа. Сайхан амарсах тийм ээ. Тэгээ манай цэндэгч хэд хоногийн өмнө Монголоос ирсэн байна. Welcome back. За тэгээд одоо зулагийн хажуу сууж байгаа од гэрэл бас ирсэн байна. Тэгээ өмнө нэг найзтайгаа ирээд гисэг байж байгаад болцсон тийм. Сая бас эзэн виз аваад ирэх тийм боломж өгсөн байна. Бурхан ивэг бүх талаар өрөөг тийм ээ. За тэгээд тоя бас ирсэн байгаа. Монгол явчаад ирсэн тийм. За юм байна. Тэгээд манай баясаа маань бас хүл хүндтэй их нэртэйг өнөдөр ирсэн байгаа тэр хойно тийм. Наан одоо үнэн халамжтай одоо хадам ихч сууж штэ. Яа. Халелуя. Өнөөдөр уг нэг өөр сэдв хараад би байжсан. Бурхан нэг жоо эргүүллээ. Тэгээд бид нар өнөөдөр бас өнгөрсөн нэлээд олон удаа сонсч байсан тийм хичээл байгаа. Гэхдээ өнөөдөр бидэнд яг шинэ байх болно. Амен. За тэгээд талархлыг өргөхтөн гэсэн юм хичээл. За магтаал хүндлэл гэд бид энэ тухай хвчлэн ярьж хаад эдгээрээс салгаж болохгүй нэг чухал зүйлийг нь бид нар орхигдуулдаг нь талархал байна. За талархал гэхээр зүгээр л одоо нэг л их тийм сэтгэл хангалуун байх тухай яриаггүй бурханд талархах тухай ярьж байгаа. За энэ талархал магтаал хүндэтгэл гэсэн энэ гурван зүйл гуруула тийм ээ биднийг бурханд ойртох зам тийм ойртох зам болж өгдөг. Бас хоёрдугаарт нь бид тэр бурхантай хамаатай гэдгийг илүү ихээр ойлгох тийм арга зам болж өгдөг. За талархлаар дамжуулж бид нар бурханы сайн чанарыг нь мэддэг. Талархах тусмаа бид нар бурхан ямар сайн бэ гэдгийг бид нар мэддэг бол. Харин магтах тусам бид нар бурханы агуу чанарыг нь мэддэг бол. Бурханы агуу чанарыг нь мэддэг бол. Харин хүндэтгэх тусмаа хүндэтгэлээр дамжуулж хүндэтгэх тусмаа бид нар бурхан ямар ариун юм бэ гэдгийг мэддэг болно гэсэн. Тэгвэл энэ бурханы энэ чанаруудыг мэдэх гэдэг нь Иохан номон дээр бичсэн тэр одоо 20 дугаар бүлэг дээр дурдж бичсэн тэр хэсэг дээр эзэн бурханыг таньж мэдэх гэдэг бол бидний мөнхийн ам юм а гэсэн. Тэгвэл бид нар Есүс Христээр мөнхийн амийг авсан бурханы хүүхдүүд болсон бидний хувьд мөнхийн улсын иргэдийн хувьд бидний сахих ёстой бидний одоо амьдралд заавал байх ёстой нэг тийм одоо зан чанар бие авч явах үед амьдралын хэв маяг байдаг. Энэ бүгдийг бид нар хэрхэн сурах вэ гэвэл бид нар Христийг дуурайснаас сурдаг. Тэгвэл Христийг хэрхэн дуурайх вэ гэвэл бид нар энэ гурван арга замыг л хэрэглэх ёстой болж байна гэсэн. Хамгийн нэгдүгээрт нь юу гэсэн блэ? Талархал. За намайг дагаад хэлээ. Талархлаар бурханы сайн чанарыг мэдэж болно. Хоёрдугаарт нь магтаалаар бурханы агуу чанарыг мэдэж болно. Хүндэтгэлээр бурханы ариун чанарыг мэдэж болно. За ялангуяа энэ хэсэг бол бидний нэлээд их мартдаг хэсэг байна. Бурханы тухай маш их мэднэ. Маш их зүйл мэднэ. Тэгээд одоо яг нэг ариун амьдрах тал дээр бид нар алдаа гаргадаг дандаа. Бид нар энэ дээр орхигдуулдаг. Бид нар чаддаггүй. Бидний үг хэл яриа ариун биш. Бидний энэ дотор ингээд юмыг хардаг үзэл санаа ариун биш. Бидний одоо амьдралын хэв маяг ариун биш. Бусдад харилцаа ариун биш. Тэгвэл бид нар бурханаас эмээхгүй учраас л энэ ариун байдлыг бид нар ойлгохгүй байна гэсэн үг байхгүй. Бурханаас эмээн хүндэтгэх гэдэг бол энэ хүндэтгэлийн тухай ярьж. Бурханыг хүндэтгэх тусам тэр бол ариун бурхан шүү гэдгийг мэднэ. Тэгэх тусмаа бид нар ариун амьдрахаар шамдах болно, хичээх болно. Бид нар ариун амьдрахын тулд өөрийнхөө амьдралыг бурханд өгөх болно гэсэн. За одоо эхэлж чинь те. 4 боллоо. 5 6 7 нэлээд хэдэн л сууж байгаа харагдах юм аа. Тэгээ яг гэвэл бас энэ сэдв чинь бас их ноцтой сэдв байхгүй. Тэгээ бүгдээр бурхны ариун байдлын талаар яриад ер нь би ариун амьдрч чинь үгүй юу гэж бодоод эхлэх үед асуудал гардаг байхгүй. Бүгдээр ариун биш үү. Петр Есүсийн дагалдагчдын нэг Петр хожим нь анхны одоо цуглааныханд захиж хэлэхдээ та нарын тэнгэрлэг эцэг чинь ариун учраас та нар ариун бай гэж хэлсэн баг. Тэр ариун учраас тэр ариун бай гэж. Амен. За тэгээд зөвхөн ариунтай буюу ариун туяал ариун амьдрах хэрэгтэй биш шүү дээ тийм ээ. Энд бид нар бурхны ариун байдлын тухай
бид нар энд ярьж байгаа гэсэн. Бид нар Бурхны хүүхдүүд бол бид нар ариун амьдрах ёстой гэсэн. Тэгэхээр тэр ч утгаа Бурхны өгсөн 10 хууль дээр юу гэж хэлсэн байгаа вэ? Эзний өдрийг ариунаар сах гэсэн баг. Тэнд бас ариун байдал ямар хамаатай юм бэ гэж би ихэндээ боддог гэсэн. Дараа нь үнэхээр яг тэр эзний өдөрт өөрийнхөө хүслийг биелүүлэхээр Бурхны хүслийг биш, Бурхны хүндлэхийг биш, Бурхныг сонсохыг биш, Бурхны өмнө одоо цуглахыг биш, түүнийг магтахыг биш, түүнийг хүндлэхийг биш, өөрийнхөө хүслийг уртл болгох гэдэг бол Бурханд энэ ариун харагддаггүй юм байна гэдгийг дараа нь ойлгосон. Тэгэхээр эзний өдрийг ариунаар сахих гэдэг нь бас л ариун байдалтай холбоо. Тэгвэл эзнээс эмээхгүй байгаа хүн л эзний өдрийг ариунаар сахихгүй, эзнээс эмээхгүй байгаа хүн ариун байдалд өөрийгөө өгөхгүй гэсэн үг. Тэгэхээр хүндэтгэх тусам бид нар Бурхны ариун чанарыг мэдчих болно. За тэгвэл талархлын 4 утга учир байгаа. Яагаад бид нар Бурханд талархах ёстой юм? Талархлын 4 утга учир. За нэгдүгээрт нь Колосой гэж одоо Колосой хотынд бичсэн захидал байгаа шинэ гэрэн дээр. За 3 дугаар бүлгийн 15-аас 17 дээр тэнд ийм ишлэл бичсэн байна. Талархагтун Бурханд хандаж зүрхэндээ баяртайгаар дуулах сүнслэг дуу, мах дуу, дуулууд гэгээд бүх мэрэгэн ухаанаар та нар бие биендээ заан, бие биенээ синхруулан Христийн үг та нарын дотор бэлхэн морших болтугай. Та нар үг ба үйлсээрээ юу ч гэсэн түүгээр дамжуулан Бурхан, эцэг Бурханд талархал өргөн бүгдийг эзэн Есүсийн нэрээр хийх тун гэсэн баг. За энд одоо 2 ч удаа хамгийн ихэнд нь юу гэж хэлсэн байна? Эхний үг нь талархаг түн гэж. За дуусахтаа яасан баг? Есүсийн нэрээр хийх түн гэсэн баг. За монгол хэлэнд таагүй надад сайн мэдэх бахаа. Түн тан түн гэж явчвал одоо тушаал штэ тийм ээ. Захиран тушаах хэлбэр. Тэгээ бид нар яагаад талархах ёстойг бол эзний үгэнд хэлэхдээ бид нарыг талархах түн гэж хэлсэн баг. Энэ зүгээр санал биш. Эзнээс ирсэн тушаал баг. Тэгвэл энэ 17 дугаар ишлэгийг бид нар харах юм бол талархалгүйгээр та нар юу ч хийж болохгүй гэсэн санааг энд илэрхийлсэн ба. Талархалгүйгээр. Та нар үг ба үйлсээрээ юу ч хийсэн түүгээр дамжуулан эцэг Бурханд талархлыг өргөн бүгдийг эзэн Есүсийн нэрээр хийгээ. Тэр хооронд би энэгээр явжээ. Уянгагийн микрофоныг барьсан чи уянгаа шиг дуурайд нөх юм шүү дээ. За талархалгүйгээр юу ч хийхийг зөвшөөрөөгүй. Тэгэхдээ бас талархах тухай хэлэхдээ талархаг түн гэсэн. Түүнээс Бурхан ингэж хэлээгөө. Талархвал зүгээр шүү гэж хэлээгөө. Та нар юу талархчмаар байна гэж ингэж хэлээгөө. Бурхан юу гэж хэлэхтэй? Харин гэхдээ хамгийн сонирхолтой нь би бас энэ хэсгээр нэг ихэндээ ойлгохгүй байсан нэг сонин юу гэхээр үйлдэл өгөхдөө Бурхан бид нарыг ивэж ингээд за би жоохон муухай ярьж байгаа шүү зэ уучлаарай. Ингээд яг үндэ бол нэг жоохон зөрүүтхэнд ингээд альбтай юм шиг ивэчээ тэгээд талархах түнгээ тушаагаад ах ингэж байгаа юм санагдаад байдаг байхгүй. Гэтэл үндэ юу болсон гэсэн чинь Бурхан энэ талархлын тэр одоо ач холбогдол дээр анхаарлаа тавьсан баг. Тэр талархлаар дамжуулж ямар нэгэн зүйлийг бидний амьдралд хийж өгөхийг хүсэж байгаа. Тийм учраас хамгийн түрүүнд бид нар Бурханаас хэрвээ энэ тушаал ирсэн бол тэр Бурхан учраас надаас илүү сайн мэдж байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөх ёстой. Тэгээ бид нар яах ёстой вэ? Түүний тушаалыг дагаж би талархах ёстой юм байна гэж бодох ёстой. Хажуудхандаа хэлэхгүй юу? Талархлын одоо 4 утга учирыг хамгийн ихнийх нь байна уу? Хажуудхандаа хэлэхгүй. Талархах түн гэж хэлж. Түн гэдэг дээр нь өргөлт өгөөрэй заа. 1 2 3 талархах түн. Тэ. За одоо ингээд одоо бас 800 гаруй жилийн өмнөхийг санагдуулж штэ та бүхэн зүгээр дүү гэж штэ. За тэгвэл 2 дугаарт нь Эфес 5 дугаар бүлгийн 18-аас 20-ыг бид нар унших юм бол эндээс дараагийн утга учир гарч ирнэ. Дарсанд бүр согтур. Ингүүл дураараа дүргэх байдалд автагдана харин сүнсээр дүүрэн байж дуулал, магтуу ба сүнслэг дуунуудаар нэг нэгнтэйгээ ярилцаж эзэнд хандаж зүрхэндээ дуулж ай дуу зохиогтоо. Библи бүр ингэ хэлсэн байт юм байна штэ. Ай дуу зохиогоорой гэсэн. За тэгээд Бурхан болон эцэгт бүхний төлөө бидний эзэн Есүс Христийн нэрээр үргэлж талархал өрг гэсэн ба. Халелуя. Талархал бидний сүнсний амьдралд им хүч тэнхэг авчирдаг учраас Бурхан бидэнд ингэж хэлсэн гэсэн. Өөрөөр хэлбэл хүчрхэг тэр Бурханы ариун сүнсний ивэл хүч биднийг дүүргэдэг байгаа. Талархаж эхлэхэд л ерөөсөө Бурханд хандан хэр их талархан амьдарч байна. Түүгээр чинь ариун сүнс таны амьдралд хэр байгааг бид нар мэдэж болно гэсэн. Бид энэ цаг зарцуулах хэрэгтэй.
Бид нар талархлаа зогсоовол таны сүнсний амьдралын хүч алдагдана гэж та ойлгож болно гэсэн үг. Захади. За. Бид нар хэрэг Библиэлд нэлээд олон газар бид нар олж харна. Нэг бурханд үйлчлсэний дараа, нэг том ажил хийсний дараа, нэг том улс орон удирдсны дараа их удирдагч нар ингээ ядарч байгаа. Тэгээд тэд нар ядраад ирэхээр ингээд юм сонин үйлдэл хийж бурханд гомдож эхэлдэг. Тэгээд бурхан хариуд нь юу гэж хэлж яах вэ гэхээр чамд надад талархачаар барыг тийм утхан тийм. Надад талархачаар өөр шалтгаан байхгүй нөө гэж. Үлдээгүй юу гэж. Тэгээд Йов гэж хүн хамаг амьдралаа ерөөсө бурханд итгэж чинь миний бурхан бол амьд шүү гэл ингээл амьдрч байсан хүн. Тэгээд тэр тухайн цаг үедээ бол дэлхий дээрхтэй хамгийн баян хүмүүсийн нэг байсан баг. Маш их баялагтайсэн. Харин хэдхэн өдрийн дотор хамаг юм алдсан. Түүнийг 7 сайхан хүн нэг өдрийн дотор өгсөн баг. 3 охинтой байсан. Тэд нарыг ч алдсан. Тэгээ өөрөө тэр чинь цоо ирүүл хүн байлаа шүү дээ. Тэгсэн чинь би энэ уйман өвчтөй болсон. Ийм нойтон хамуу өвчтөй болсон. Тэгээ би энэ маш их загтанжсэн учраас тэр варны үнс хотоос гараад үнс нормон дээр суугаад тэгээ тэндээс нэг варны хилтерхий олцсон бие маажиж байлаа гэсэн тийм хэсгийг бид нар Йов номон дээрээс уншиж байна. Маш сонирхолтой ном. Миний Библиэлдээс хамгийн анх удаа уншиж дуусгасан урт ном хуучин гэрээний. Тэгсэн ихнэр нэг нэг хүүхдүүдэд алдсан эмэгтэй хүн гэдэг чинь те хөвгүүдээ 7 хөвгүүнээ 3 охиноо алдсан эмэгтэй хүн одоо бол өстой юу ч байсан ураад яхад бэлэн юм арслан бар шиг болцсон явж байгаа штэ маш гомдсон. Тэгээ нөхөртөөрөө ирээд чи одоо болтол чи нөгөө тэр бурханд итгэсээр л байна уу? Энэ бүхний дараа чи бурханд итгэсээр л байна уу? Тэр бурханыг хараагаад өхүүл таарна гэсэн ба. Яг бурханд маш их уурлаадсан. Харин Йов юу гэж хэлсэн гэхээр бид нар бурханаас сайн сайхныг хүлээж авахдаа үнэхээр дуртай байдаг. Гэхдээ бурхан өөрийнхөө эрх мэдлийн дагуу бидний амьдралд иймэрхүү юм зөвшөөрөөд ямар нэгэн юм хийж байгаа ажлыг нь бид нар зөвшөөрж болохгүй гэж юу гэсэн байртай тийм үгийг хэлсэн байна. Тэр зовлонгч өгдөг, тэр жаргалыг ч өгдөг гэж. Тэгээ яг үнэндээ болохоор Йовын тэр санаа болохоор бурханд ямар ч үед итгэсээр байх нь чухал гэдгийг тэр харуулж хэлсэн байгаа байхгүй. Тэгээд Йов номын Йов ном бол яруу найргийн номонд тооцогддог. Тэгээ Библиэс. Тэгээ хамгийн сүүлийн бүлэг дээр бурхан хэсэг хугацааны дараа түүний амьдралыг хэрхэн сэргээсэн талаар бичсэн байна. Тэгээ нэлээд хэдэн жилийн дараа эргээ харахад Йов дахиад 7 хүүтэй болсон, 3 охинтой болсон. Түүнд бурхан маш их баялагийг өгсөн. Бүр урд байснаас нь 2-3 дахин илүүгээр өгсөн. Тэгээ түүнийг тэр 3 охин дэлхийн хаанч байхгүй тийм үзэгсэлэнтэй охтууд байлаа гэж Библиэлд бичсэн байна. Харин Йовын эхнэр хэвээрээ юу? Би зүгээр далиж байгаа шүү зэ. Йовын эхнэр яг хэвээрээ зэ. Тэгэхдээ Йовын эхнэр тэнд ямар нэгэн үг хэлээгүй байдаг. Тэгэхээр ямар ч байсан тэр хүн амьдралаараа бурхан бол агуу эрх мэдэлтэй нэгэн гэдэгт хатуу итгэсэн байхаа гэж боддог. Тэг өнөөдөр таны амьдрал яг ямар хөө явж байгааг би мэдэхгүй байна. Мэдээж бид нар хайр газар амьдарч байгаа хүмүүс, дөнгөж саяхан ирсэн хүмүүсийн хувьд бол нөгөө дөнгөж ирэхстэй синдром тэ нөгөө хуу салхин дотор явж иж болно. Тийм ээ, унж босоод хамгийн бүтлгүүтэл, бие өвдөөл, мөнгөгүйтэл бон асуудал бол. Тэгэхэд бол бидэнд маш их хань хэрэгтэй байдаг. Та өнөөдөр цуглаанд байгаа чинь үнэхээр завшаа юм аа. Амен. Тэг бүр анх иржээс манай нөгөө баг нөгөө динзаврын үеийн хүмүүс байгаа шүү дээ. Эдгээр бол үнэхээр яг зам гаргагчд байгаа шүү дээ. Эдгээр бол ерөөсөө мэдгүй юм болгонтой тулж ирсэн хүмүүс аж. Харин одоо ирж байгаа хүмүүсийн хувьд бол хамаагүй амархан байгаа. Хин нэгнийд очиод буучиж шүү дээ. Тэгээ өнөөдөр ямар ч асуудлуудын дундуур туулсан бай. Та илүү ийм амьдралдаа тийм хүчтэй тийм ээ урам зоригтой найдвар дүр амьдрахыг хүсэж байвал та талархлыг зогсоож болохгүй маа гэж. Энэ зүгээр хүнд талархах тухайч яриаггүй. Энэ бурханд талархаж амьдрах тухай ирсэн. Есүсийн сургаал дотор тэр Есүс тэгж хэлж байгаа. Та нар байгаа юмдаа сэтгэл хангалуун бай гэж хэлж байгаа.
Бурхны хаанчлыг уртл болох. Өөрөөр хэлбэл Бурхан яг чиний амьдралд юу хүсэж байгаа гэдгийг чи олж мэдэж түүнийг зорих гэдэг бол амьдралын чинь номер 1 чухал асуудал гэдгийг хэлж байгаа. Харин чиний санаа зовоод байгаа тэр өөр бусад зүйлсүүд бол түүн дээр нэмэгдэнэ гэж. Хүний санааг зовоодаг 3 хэрэглээ байдаг гэж байгаа шүү дээ, тийм ээ? 3 хэрэглээ. Нэгдүгээрт нь юу вэ? Юу идэх вэ? Хоёрдугаарт нь юу уух вэ? Гуравдугаарт нь юу өмсөх вэ? Тэгэл болоо шүү дээ, тийм. Тэгээ машин чинь бол бас өмсөхтэй дарж байгаа шүү дээ, тэр чинь гадна талын юм чинь. Тэгээ хүн бол хамгийн түрүүнд нэрээ энэ ичгэр хоол байна уу? Юу уучих вүлээ ам цангад ах юм. Тэгээ юу өмсчих вүлээ гэдэг ийм цуглуулдаг ийм 3 хэрэглээн дээр хүн хамаг анхаарлаа тавьж амьдардаг. Заримдаа бид нар идэхийн тулд амьдарч байгаа юм шиг, тийм. Эсвэл амьдрахын тулд идэж байгаа ч юм уу. Бурхан бидэнд энээс илүү маш чухал зүйл байна гэдгийг хэлсэн нь энэ бидний сүнсний амьдрал. Энэний өмнө би тав хүнд хэлжээс хүнд Бурхан сүнсийг өгсөн. Би бол амьтанд сүнс байдаг гэж нэг итгэдэггүй. Зарим хүмүүс нохоонд сүнс байдаг байж магадгүй өдр гэсэн номлогчийн үгс ном дээр нэг үгийг аваад нохоо сүнстэй байхаа гэд ярьдаг. Гэхдээ би бол тэгж боддоггүй. Бидэнд байгаа Бурхан өөрийнхөө дүр төрхийн дагуу хүнийг бүтээе гэсэн тэр Эхлэл номон дээр үгийг харуул тэр нь юм яг дүр төрхийн тухай яриаггүй. Бурхан над шиг юм царай муутай гэж би бодохгүй байна. Харин надад өгсөн тэр сүнс бол Бурханы дүр төрх юм байна гэж би бодож байгаа. Түүний зан чанар юм байна гэж бодож. Тэгвэл хүн бол сүнстэй. Харин хүний сүнс өвчтөй байвал, хүний сүнс сул дорой байвал, хүний сүнс хүлээтэй байвал хүний амьдрал нөлөөлт, гадна талдаа нөлөөлт. За дотор эрэхтэн өвдөх бол амар хэцүү шүү дээ, тийм ээ. Энэ дотор өвдөд байгаа учраас гадна талд бол жоохон шарах байвал бид нар янз бүрийн юм хүмгэлдэ түрхээл бараал боогоол ингэж болж байгаа. Захнаад бол майчиж болж байна. Тийм ээ? Гадна талаа зүсгцэн бол тэрийг оёо сайхан боочж ингээд арчилчиж болж байна. Хэр зэрэг эдгэрж байгаа үгүйг нь бид нар ингээд харж байна. Харин энэ дотор яг гиз дотор эрэхтээ өвдөж байгаа бид нар гараа оруулаад майжиж чадахгүй, гараа оруулаад түүнийг имжилж чадахгүй. Имж заавал хэрэгтэй байдаг. Тэгвэл бүр сүнс хүний бүр ингээд те бүр хамгийн зүрх сэтгэлийн гүнд байдаг гэвэл сүнс хэрвээ өвчтөй бол асуудалтай бол хэрхэн имжлэх вэ? Бурхан бидэнд аргын зааж өгсөн. Талархаж эхлэе. Хэрэг таларх нь Бурханы тэр хүчрхэг ариун сүнсний ивэл ерөөл та нарын амьдрал байна гэж зааж өгч байгаа. 3 дугаар дээр учир утга болохоор үргэлж баяртай бай гэсэн. Тасралтгүй залбир. Бүх зүйл талархлаа илэрхийл. Учир нь энэ бол та нарын төлөө Христ Есүс доторх Бурханы хүсэл юм а гэсэн. 3 дахь энэ шалтгаан болохоор Бурхан биднийг талархаасаа гэж хүсэж байгаа. Нэгдүгээрт нь байлаа түн гэдгийг санаа тэ талархах түн. Бурхан үүнийг тушаасан. Яагаад гэдгийг бид нар дараа нь үзье. Яагаад Бурхан биднийг талархах гэж шиг тушаасан юм болоо? Хоёрдугаарт нь юу байлаа? Энэ бидний сүнсний амьдралтай холбоотой. Бурханы ариун сүнсний хүч төр ивэл дүүрэн авахыг хүсэж байгаа бол талархаараа гэсэн баг. Гурав дахь нь болохоор энэ юу вэ? Бурханы хүсэл юм. Есүс Христээр дотор ингэжтэй бидэнд ирсэн Бурханы хүсэл баг. За нэг Смит Wigglesworth гэж хүн хизээж 1 цаг 30 минутаас илүү залбирч үзээгүй гинэ. За 90 минутаас илүү залбирч үзэв. Гэхдээ тэр 90 минут буюу 1 цаг 30 минут залбирахгүйгээр хизээж явж байгаагүй гинэ. Тэгээ энэ хүн болохоор Бурханд ингэж залбирахын төлөө төрсөн юм шиг тийм юм байсан. Тэгэхээр бид нар Бурханд талархахгүй болвол Бурханы хүслийн гадуур байна гэсэн. Бурхан биднийг талархаасаа гэж хүсэж байгаа. Тэгэхээр бид нар талархахгүй бол Бурханы хүслийн гадна бид нар амьдарч байгаатай адилхан. Тэгэхээр өнөөдөр та бүхэнд Бурханы үг юу гэж сануулж байна гэхээр би Бурханд үргэлж талархаж амьдрах ёстой гэдгээ санах ёстой. Аамен. Тэгээ хамгийн сүүлд нь Филиппо номын 4:6-аас бид нар харах юм бол юунд ч бүү санаа зовоо. Харин альва зүйл залбирлаараа болон гуйлтаараа талархалтайгаар хүсэлтэд Бурханд мэдүүлээрэй гэж хэлсэн байна. Юугаар дамжуулж өөрийнхөө залбирлыг Бурханд хүсэлтэд Бурханд мэдүүл гинэ. Залбирлаараа болон гуйлтаараа Бурханд хүслээ мэдүүлэхдээ талархалтайгаар мэдүүл гэж хэлсэн байна. Талархалтайгаар мэдүүл гэж хэлсэн байна. Үүний шалтгаан нь бид өөрсдийн Бурханы өмнө гуйлт хүсэлтэд аваачихт маань тусалдаг зүйл бол талархал юм байна гэж бид нар харж байна гэсэн.
талархлын бидний амьдралд хийж чадах нь хоёр чухал үйл ажиллагаа. Тэгээ энэ үгээр Бурхны өмнө очих замыг танд бэлтгэж өгдөг. Хоёрдугаарт нь Бурхны тэр тэнгэрлэг хүч чадлыг таны амьдралд үнэхээр онгойлгох түлхүүр гэж та итгэж байна. Амен. Би ингээд том юм курсэд гэж ярьдаг л да одоо им бас эзнээс бас тийм одоо ариун сүнсний хүчээр тийм хүч тийм одоо авиас биш сүнсний тийм бэлэг авсан тэр хүмүүс одоо Бурхны үгийг хүчтэйгээр тунхаглаж тэгээд хүмүүсийг эдгэх бас тийм ариун сүнсний тийм бэлэг өгөгдсөн байдаг аахгүй. Тэгээд тэр хүмүүс заримдаа ингээд үнэхээр тэр хүн ингэж очиж залбируулах гэж байгаа тэр хүн одоо өөрт нь бас нэг Бурхны үгийг хэлээсэ гэж бодсон хүмүүс айгүй тэмүүлж очиж байгааг би ингээд хажиг хөндлөнгөөс хардаг байсан. Заримдаа би орчуулж өгдөг байсан. Тэгээд заримдаа тэр хүмүүс ингээд Бурхан юу ч хэлэхгүй байна гэж хэлэхэд би гайхдаг байсан хгүй. Яг гэвэл энэ хүн тийм ичиддэг хүн бол заавал ярих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр харин тэр хүнийг юу нөхтөр чи Бурханд талархдаггүй байна гэж хэлж байгаа хэрэг. Чи Бурханд итгэдэггүй юм байна. Бурханд итгэхгүй бол чиний амьдралд энэ гайхамшиг болохгүй гэж хэлдэг. Тэнгүүд тэнд би юуг олж хардггүй гэхээр тэр хүнд хүч биш харин Бурханд хүч байгаа. Тэр хүн бол зүгээр зуурчлаа гэж. Тэгээ харин нөгөө хүнээс Бурхан юу хүсдэг вэ гэдгийг тэр хүн мэдүүлж өгөхийн тулд би чиний төлөө залбирч чадахгүй нэ. Өөр юу ч хийж чадахгүй. Яг гэвэл чи Бурханд итгэх ёстой гэж хэлж илж. Тэгвэл энэ Бурханы хүч чадал бидний амьдралд үнэхээр бэлхэж түүний гайхамшгууд үнэхээр үйлдэгдээсэ гэж хүсвэл нэгдүгürt нь бид Бурхан үнэхээр талархдаг байх хэрэгтэй байна шүү. Бид талархлаар өөрийн гуйлд хүсэлтэд өргөж тийм ээ түүний тушаалыг биелүүлж түүний хүслийн дагуу бид талархлаа өргөвөл ариун сүнсний тэр ивэл бидний амьдралд орж ирнэ гэсэн үг. Дүүрэн байна гэсэн. Бурханы өмнө очиход энэ талархал яаж тусалдаг вэ гэдэг талаар би таагонд нэг дуулал 100 дугаар бүлгийн 4 дугаар ишлэл байна. Талархалгүйгээр Бурханд дөхөн очих боломж байхгүй гэсэн тийм санаа энд гарч байна. Бид нар харах юм бол дуулал 100-гийн 4 дугаар ишлэлдэр түүний дааман хаалгаар талархалтайгаар түүний хашаанд магтаалтайгаар түүнд талархал өргөж түүний нэрийг магтагтон гэсэн ба. Энд харах юм бол энэ Бурханы одоо юм өргөөнд одоо хааны ордонд ингэж ордонд хаанд бараалгах байгаа хүн шиг ингэ төсөөлж үзээрэй. Тэгээд тэр дааман хаалга бидэнд яаж нээгдэх вэ гэхээр талархлаар л нээгдэнэ гэсэн утгатай. Бурхан талархах үед бидний өмнө бидний зүрх сэтгэл ингээд Бурханы өмнө нээгдэж гин гэж та төсөөлөд үзтээ. Тэгээ бид нар магтаалаар түүний цэцэрлэг дундуур явж харин хүндэтгэлээр бид нар Бурханы яг орших тэр газарт орох тийм дарааллыг бид нар энэчнээс харж болно гэсэн. Хаалга нь хашаанд орох боломжийг тавьж өгдөг шиг талархал нь эзний хашаанд буюу Бурханы оршихуйд ороход туслахаар эзний өгсөн зөвлөгөө энд байж байна гэсэн. Анхны алхам нь талархал, хоёр дахь алхам нь магтаал ахна штэ. За би нэг жишээ хэлж гээ. За ингээ 7 хоног гэж байгаа ингээд бид нар манаргалаа штэ тийм ээ. За яг одоо бүтэнсэ өдөрт эзний өдөр бид нар цуглаан дэрэл. Тэгсэн чинь ороод ирсэн чинь тэгэл яг өнөөдөр та хүн жоохон гаг байх шиг байгаа байхгүй. Өнөөдөр шиг ингээл гэсэн ингээл яасан чинь нэг тийм хурдан темптэй дуу яваад гэсэн ингээд таны сэтгэл дотор бол шал өөр. Буу юм болцсон амьдралт чи. Тэгээ ийм хүнд амьдралтай байж хад бид нар жоохон гонигтай дуу тавьчих болоогүй юм бах та би ойлмоор байсан. Тэгээ одоо тийм хүн болгонд энэ таарахгүй штэ. Харин Бурхан бидэнд ингэж хэлсэн баг. Намайг магтах үед би чиний гэдэг одоо зүрх сэтгэл дотор юу байгааг чамд мэдүүлж би чиний төлөө юу хийж болохыг чи харах боломж байна гэсэн тэр утгыг энд харуулж байна гэсэн. Тэгвэл бид нар өөрийн одоо мэдрэмж миний сэтгэл хөдлөлийн одоо тэр дээд доод өвшин ямар байгаагаас үл шалтгаалж бид нар өөртөө ингэж хэлэх ёстой. Яадаг ч байсан надад Бурхан талархах шалтгаан байгаа. Тэндээс л эхлэе. Орж ирээ суула. Бурхан минь амьдрал минь бүр орвонгоороо эргэж байгаа ч гэсэн энэ хүртэл ямар ч гэсэн намайг авч ирсэнд баярлаа гэд хэлээд үзээрэй. Тийм ээ? Тэгээ Бурхан минь би одоо өнгөрсөн амьдралын хамгийн сүүлийн өдөр зогсож байна. За надтай хамт хэлэхгүй тийм. Өнөөдөр бол миний өнгөрсөн амьдралын хамгийн сүүлийн өдөр. Амар сонсогдож байна тийм. Харин ирж байгаа амьдралын өдрүүдийн
Хамгийн ихний өдөр байна. Би бол би энэ өдөр ерөөсөө амьдрч үзээгүй хэлээрэй. Дахиад чангаар. Би энэ өдөр ерөөсөө амьдрч үзээгүй. Харин би өнгөрсөн амьдралынхаа туршлагаар би ирээдүгөө харахгүй. Тийм учраас би надад шинэ өдрүүдийг өгж байгаа. Бурханд талархаж байна. Аамен. Бидний залбирал заримдаа Бурханд хүрэхгүй байгаа юм шиг санагдахгүй байдаг. Тэгээ энэ нь бид нар Бурханы оршихуун гадна байгаа шиг юм а гэсэн. Сайхан надад нэг хүн ингэж хэлсэн маа. Би уг нь сүмрөг яг орох гэжсэн байхгүй. Яг ингээл гадаа ирсэн гэж байгаа байхгүй. Гадаа ингээл ирсэн чинь хүмүүс дуу хурдуулаад ингээл яс. Хитрхи баясгалантай санагдаад би явцсан гэж байгаа байхгүй. Чи тэгээ ороод ирэхгүй байсан. Дэндүү хүнд байлаа надаа гэсэн баг. Энд юм шоолох зүйл биш л дээ. Тэгээ бид өрөндөө өксөхтэй. Бурханд шийдэж чадахгүй дэндүү хүнд асуудал гэж байхгүй юу ер нь? No. Бурханы шийдэж чадахгүй, эмчилж чадахгүй, Бурханы одоо ойлгож чадахгүй гэж юусоо байхгүй шүү дээ. Бурхан тэр бол үнэхээр хязгааргүй нэг юм байхгүй юу? Тэгэхээр тэр Бурханыг зорж ирэхдээ хизээж битгий айгаараа. Амен. Тэгээд манай жоохон одоо тэгэл бас хэрэгээ эзэн болж л байгаа л да өөрхий тэгээд яг жирийн үедээ бол том зан гаргаал яваад байгаа шүү дээ. Яг ясван дээр ингээл сайн сүмрүү ирж яхад ингээл нөгөө нэг кар ситнийх нь яг энэ урд нь байдаг түгжээн энэ гуйг холгоод байна ингээл уйлж байгаа л арчааг л нөгөө шүү дээ. Ягсан мөртлөө ингээд нөгөө зөвхөн сул багуудаа хичнээн том амар том нөхөрлөг байгаа шүү дээ. Тэгээд гар хөлөө цогтөг ч юм уу толгоогоо юмд мөрөгдөг нэг чарлаад янгууд хэрвээ аав нүмээ ээж нь харагдвал гэл ирээл тэрврүүлээл тайвширж аваад явж байгаа шүү дээ. Харин тийм үедээ хүүхэд маань над руу ирэхгүй болчих үү те. Ойлгож байна уу те? Өвчтөй, зовлонтой хүнд үедээ над руу ирэхгүй болчих үү те. За өсвөр насны хүн маань бол ерөнхийдөө ингээл ярьж байгаад би баярлдаг байхгүй юу? Надтай ярьж байгаад нь. Тэгээ би асуудаг чи одоо юу болж ийн ийж ийн харж байгаа хүн байна уу те. Янз бүрийн өвдөж байгаа юм бид хоёр бас нөгөө физиологийн хувьд адилхан эрх хүн учраас янз бүрийн асуудал ярина. Надтай ярьж байгаад нь би баяртай байгаа. Заримдаа хүүхдүүд эрх олчдөг. Ярихаа олчдөг. Тэр аав ээжигээ зовоож байгаа хэрэг өөрийгөө зовоож байгаа хэрэг байхгүй. Асуудлуудаа гүн. Тэр нөгөө 92 онд чинь тэр 4 сарын 25-ны өдөр 17 урж байхдаа амиа хорлохоо зогсчихсон би байна шүү. 27 жилийн өмнө. Би аав ээжтэй ерөөсөө нэг тийм насан туршнаас хойш юм уу за жоохон нэг дунд ангид орсноос хойш хизээж би асуудлаа яриаг баг. Тэр өдөр би нэлээд олон жилийн дараа баахан асуудал үүсгэчихэд аав ээжтэй ярьсан. Аав ээж маань ихлээд би аав ээжгээ сайн сонсдог ч хүн байсан л байгаа байхгүй. Аав ээж маань юу гэж хэлж юм? Эхлээд байдлаа хэлнэ өстэй. За бидний нөхцөл байдал бол яагаад ч бид нар энэ удаа чамд тусалж чадхааргүй байна гэж. Тэр надаа юу гэхээр хизээж тусалж чадахгүй байна гэсэн тийм нэг тэгж уншигдчихэж байгаа шүү дээ. Амар ингээл хямрал. За энэ гэрүүлч хэрэг алга, энэ одоо арчаагүй найзууч хэрэг алга, энэ амьдрал ч гэсэн хог юм байна. Үхнэ яа. Тэгэл одоо үхчихсэн хүн шүү дээ. Тэгээ үхсэн бол одоо тэгээд мэдхгүй тэгэл хогчин л болно шүү дээ. Ер нь бол. Заримдаа бид нар өөрсдийнхөө амьдрал байгаа асуудлуудыг бурхан шийдэж чадахгүй юм шиг зөвхөн өөртөө хадгалдаг байхгүй. Харин бид нар нөгөө нэг би одоо нэг яруу найрагт муу учраас тэг үрчгээр юм одоо тэг хөгшин настай болсон ч гэсэн нэг тийм юу лээ яг хэлдүүлээ чи ээжтэй болохоор ч юм те нэг өлгийтэй бяцхан өрмөн шүү дээ гэдэг тийм утгаар бурхан бол бидний эцэг байгаа. Бидэнд 8 амьдралыг өгсөн. Тэр таныг өөрийнхөө хүүхэд гэж харт. Тэр таныг үнэхээр ямар ч үед өөрлөө гүйж ирээд бүх асуудлаа дийлгээд түүнтэй яриа түүнээс ивэлийг үнэхээр тэр тайвшруулыг эдгэрлийг амьдралдаа тусалцааг аваасаа гэж тэр үнэхээр хүсчээдэг баг. Бурханы мөнгө дуустдаггүй шүү. Бурхан ингэж хэлсэн. Алтч минийх мөнгөч минийх.
Чамд хэрэгцээ байгаа бол чи өөрөө шийдчихгээ зовоод яваад байдаг. Чи надаа нэг удаа залбираасаа. Тэгээ бид ингээ жоохон зарим ингээ өртөө болоод ч юм уу те үр мүр байгаад нэг амьдралын нэг бас нэг юмнууд ингээд нэг мөнгөөр шийдчих дээр болохгүй болчингууд бид нар тавгуудч эхэлдэг тийм тал баг. За энэ бол цатгалан байдлын өвчин шүү дээ. Бидний ходоод нь яг үндэ нэг аяга л хоол хэрэгтэй шүү дээ. Тэгэл болно шүү дээ. Бид энэ биендээ хэдэн янзын хувцсан өстэй. Энэ нэг хоёр мажиг хөлөндөө хэдэн янзын гутал ер нь өмсөх шаардлагатай. Тэгжээж бидний хэд байж бидний сэтгэл үнэхээр бас ханах ёстой. Яг бидний сард олж байгаа орлого хэд байж би ханахын ер нь эцэст. Тэгээд бид ингээд олох тусам, асуудлаас гарах тусам улам илүү бид юу болж одоо аминч болж хуваа хичээсэн болж улам илүү л бид нар хүсээд байдаг. Тэгээд бүр яг энэ байдлын талаар нөгөө Пүрдөрч пастрын зохиосон дуу байгаа шүү дээ. Хүний сэтгэл хизээж ханахгүй. Хүссэн бүхэн маань эзэн бурхны гэсэн тийм шүлэгтэй дуу байгаа шүү дээ. Бидний сэтгэл өрөөсө ханахгүй. Харин бурхан биднийг яг хинбэ, ямар сул дорой амтан бэ гэдгийг мэддэг учраас тэр бидэнд үнэхээр ийм арга замыг зааж өгсөн. Та нар талархлаар миний чиний амьдралд хийж өгч чадах зүйлийг харах боломжийг өгсөн гэсэн утгатай байна. Бидний эзэн бол сайн эзэн юм. Амен. Өөрсдийн одоо би нөө түрүүн нэг залуугийн тухай ярьсан шүү дээ. Хүнд тэгээ одоо өөрт нь хүнд асуудал байгаад тэгээд тэр цуглаалж орж ирч чадахгүй тэгээд ингээд нөгөө шийдвэрээрээ за энд ирээд ямар ч нэмэр авах тэгээд орохгүй явж байгаа тэр хүний хувьд болохоор тэр бурхан цаа итгэхгүй байх гэсэн үг байхгүй. Тэгээ би тэр хүнд хэлсэн. За чи бурханд итгэх ёстой шүү. Надад итгээрэй. Би чиний төлөө юу ч хийж чадахгүй. Би чиний төлөө зүгээр харин залбирч л болох юм байна гэж би харж байна. Би өөр бол чамын чиний амьдралыг ингээд дээшлүүлчихээр юм юу ч хийж чадахгүй. Яг гэвэл чиний амьдрал тусалж чадах нэгэн бол бурхан л байгаа. Чи бурханд үнэхээр итгэх ёстой. Тэгжээж л түүний ивэл өрөөлөг чи авах нэгэн болно гэж. Дуулал номын 100 дугаар бүлгийн 5 дээр эзэн бол учир нь эзэн бол сайн юм аа. Түүний хайр инрэл мөнхийх бөгөөд түүний итгэлтэй байдал бүх үеийнхэнд юм аа гэсэн баг. Өөрийнхөө мэдрэмж нөхцөл байдалтай анхаарлаа бити хандуулаарай. Бурхны хувиршгүй мөн чанарыг харж тэдгээрт бодол санаагаа хандуулвал түүнд талархахад танд ямар ч саад байхгүй бол талархах үедээ та бурхан руу ойртох боломж байдаг гэдэг битээ мартар. Хоёрдугаар нь талархал бидний амьдралд юу хийж өгдөг вэ гэхээр бурхны тэр тэнгэрлэг хүч чадлыг онгойлгох түлхүүр шиг байдаг юм аа. Лук номын 17 дугаар бүлгийн 11-ээс 13 дээр гарч байгаа нэгэн түүхийг харах юм бол тэнд нэгэн нойтон хамуу өвчтэй. За нойтон хамуу өвчин гэхээр зарим хүн мэдэхгүй байж магадгүй. Энэ зүгээр нэг яар шарах биш. Энэ бол эдээт, юм эдээ бэрт тийм өвчин баг. Ясыг нь хүртэл ингэж иддэг. Тэгээд аажмаар ингээ нөгөө гар хөлийнх нь хуруунаас эхлээл харлаад ингээл тасраал нүүр ам ингээл те биеийн тал нь хүртэл ингээ унах тийм тохиолдол байх. Тэгээ энэ бол ингээд хүний биеийг идж яадаг тийм балиар өвчин байна. Тэгээ тухайн үед эн чинь бараг 2000 жилийн өмнө болж байгаа үйл явдал. Тэнгүүт тэр үед бол энийг имжлэхээр тийм хүчтэй антибиотик одоо юм гараагүй байсан үе байгаа шүү. Тэгээд ийм хүмүүс бол тусдаа тосхон тийм гуу жалган ч юм уу хад агууд очиж иднээр тусдаа ингэж бөөнөрөө амьдардаг байсан баг. Хэрвээ эдгээр хүмүүсийн олон эрүүл хүмүүсийн цуглаж байгаа газар руу явбал эдгээр чулуугаар шидүүлж магадгүй. Тэндээс хөөгддөг гэсэн баг. Тэгээ Есүсийг харин тэр төрөл бүрийн өвчтөе хүмүүсийг эдгэж байгаа үхснийг хүртэл амьлуулсан гэдгийг сонсоод тэд нар аруулаа нийлж аваад явсан байна. Яг 10 адилхан өвчтөе хүмүүс ирсэн байт. Тэгээ тухайн үеийн одоо бурхан Израильчуудад бүр маш олон жилийн өмнөөс өгсөн юм хууль байдаг. Тэр хууль нь хэн нэгэн одоо юм одоо нойтон хамуу өвчтөе хүн байжгаад эдгэрсэн бол буцаад нөгөө нийтийн дунд ингэж чөлөөтэй амьдрахын тулд сүмийн тахилчид очиж биеэ шалгуулах хэрэгтэй гэж байгаа байхгүй. Биеэ шалгуулах хэрэгтэй.
Тэгээд ямар нэгэн нойтон идээтэй тийм одоо тийм яар болон идээ бээртэй түүний одоо биен дээр байхгүй хувцсан дээр тийм тол бүүсээгүй бол тэр хүнийг эдгэрсэн тооцдог гэсэн байгаа байхгүй. Энэ хүмүүс Есүс Христ рүү ирэхдээ эдгэрлийг л хүсэж ирсэн баг. Харин Есүс тэднийг харангуйтаа юу гэж хэлсэн гэхээр явж тахилчид бие үзүүл гэсэн баг. Уг нь бол нэг тэр хүмүүсийн хүсчээсээ юм нь юу гэхээр Есүс тэдэн дээр гараа тавьдаг ч юм уу тэдэр лөө ус мус цацаал фүү гэж үлээгээл нулимаал одоо яадаг ч тэгэл эдгээгээсэ гэж хүссэн баг. Гэтэл Есүс тэдэнд юу гэсэхээр явж бие тахилчид үзүүл. Хамгийн сонирхолтой хэсэг нь юу гэхээр тэд нар эдгээгүй байж байхдаа тахилч руу явах шаардлагатай болсон байгаа байхгүй. Эдгснийхаа дараа л очиж штэ. Тэгвэл эдгээгүй байж байхдаа тахилч руу явна гэдэг бол тэднээс итгэлийг шаардсан хэрэгэ гэж судахтай. Харин тэд нар хамгийн бас нэг ивэлтэй нэг хэсэг нь өгтөө тэд нар түүний үгийг сонсоод инхэл өстэй мэн гэж бодсон уу, итгэсэн үү. Тэгээ ямар ч гэсэн тэд нар тахилч руу ингэж явцгаасан ба. Явж байх замдаа тэд нар бүгдээрээ эдгэрсэн. Тэгээ очиод тахилчид бие үзүүлээд эдгэрээд бөөн баяр. Харин тэдний дундаас нэг Самар гэж аймгаас гаралтай нэгэн хүн Есүс рүү буцаж ирсэн байдаг. Магадгүй тэд нар хэдэн өдөр явсан юм бөөм үү тийм ээ. Ямар ч гэсэн нэг тэр нэг 10 хүнээс 9 гэр лүгөө баярлаад явсан бол тэндээс нэг хүн гэр лүгөө харихыг яаралгүй харин өөрийнх нь амьдрал ийм агуу зүйлийг хийж өгсөн нэг нь талархахын тулд тэр буцаж ирсэн байдаг байхгүй юу? Есүс би 10 хүнийг эдгээсэн биш үү гэж хэлж. Гэтэл надад талархаар ганцхан энэ Самар хүнээс өөр хүн ирсэнгүй юу гэж. Тэгээ Есүс түүний талаар үнэхээр ийм ерөөлийн үгийг хэлсэн. Энэ утга нь юу гэдэг? Тэр хүн нөгөө одоо Есүс одоо өөртөө талархаагүй төлөө нөгөө Есүсийг буцаагаад нойтон хамуутай болгосон гэж Библи хэлээг. Би харин Есүсийн оронд байсан бол дургу өрөөд нөгөөдөл нь болчихно. Англиар бол cancel тагчна. Буцаач нь. Харин Есүс тэгээгүй тэд нартэй дэм хэрүүл зарга хийлгүүгээр харин тэр хүнд нэгэн чухал үг хэлсэн нь тэр хүний сүнс аврагдах тухай ярьж байгаа. Бид нар Бурханаас маш их сайн сайхан зүйлүүдийг ингээд дандаа гуйдаг. Бүр одоо манай сургуулийн оюутнууд зарим оюутнууд надад хэлдэг байхгүй. Би заримдаа Бурхан залбирдэн шүү дээ. Оо тийм уу яасан сайн чи юу гэж залбирдаг вэ? Миний миний охиныг одоо тийм сайн сургуульд оруулж өгөөч гээл те надад нөхөр өгөөч гээл би залбирдаг гэж. Чи яг өөрөө өнөөдөр Бурханд итгэж гин үү гэж. Гэхдээ би өөрөө нэг сайн итгэдэг юм аа. Гэхдээ Бурхан сайн чинь надад туслах ба гэж боддог. Би хэлдэг. Тийм ээ Бурхан туслана. Тэр туслана. Харин ингэсээр байгаад энэ насны амьдралаа дуусгавал тэр хүнд нэг л юм дутаа байх. Бид нар энэ дэлхийн энэ богинохон амьдралдаа Бурханд итгэх гэдэг нь бид мөнхийн амьдралыг хүлээж авч байгаа гэсэн утгатай. Бурханд итгэхгүй бол бид нар мөнхийн амийг хүлээж авч чадахгүй. Энэ газар дэлхий дээр бид нар Бурханаас гуйгаад үнэхээр маш том эрх мэдэл, маш их эд баялагийг бид нар хүлээж авч болох ч гэсэн бид нар Бурхан үнэхээр намайг авардаг мөнхийн амийг өгнө. Есүс бол намайг аврахаар ирсэн нэгэн гэдэгт итгэхгүй бол бид мөнхийн амьдрал өгөхдөггүй гэсэн үг байна. Тийм учраас Есүс энэ дэлхий дээрээ сануулж байгаа. Газар дээр идэж ууж тэ өмсөх зүгтээ та нар санаа ингэж хитрхи ингэж тавьж зовхоо болооч ээ. Та нарын сүнс аврагдаасаа гэж би үнэхээр хүсэж байна гэсэн санаагаар Есүс ярьсан байт. Тэгвэл Есүст талархаар ирсэн тэр нэгэн Самар хүн бол бүхэлдээ аврагдсан баг. Тэр хүний сүнс аврагдсан. Гэм нүглийн хүлээсээс чөлөөлөгдсөн. Тэр хүн биеэрээ нэг удаа өөхөх боловч мөнхөд цаашдаа амьдрах тухай тэр өрөөлийг авсан гэсэн утгатай. Иохан номын 5 дугаар бүлэг дээр Есүсийн хийсний гайхамшиг гарч байгаа. 572 загсаар 5,000 хүнийг хоололсон түүх. Энэ бол 5,000 ирчүүд байлаа гэж дурдсан байгаа. Тэгэхээр тэн дээр магадгүй за эмэгтэйчүүд ирчүүдээс дутхгүй шүү дээ. Тийм ээ. Одоо энэ зааланд байгаа хүмүүсийн дийлийнх нь эмэгтэйчүүд л байгаа шүү дээ. Харин илүү ч гэж магадгүй. Хүүхдүүдэд дагуулад явж тэд нар чинь. Тэгэхээр тэнд магадгүй ойролцоогоор 12-оос 15,000 ч хүн байсан байж магадлалтай байхгүй.
Тэгвэл тэр бүх хүмүүсийг 572 загсаар Есүс Бурхан эцэгтэй талархаа дараа нь тарааж өгсөн байдаг байхгүй. Яг яаж гэдгийг би хэлж чадахгүй. Би тэнд байгаагүй. Тэгээд энэ бас яаж тэр их одоо талах загас нэг савнаас хувааж өгөх тэгж ихээр гарсныг нь би бол мэдэхгүй. Энэ бол Бурханы хүч чадал юм а гэж хэлсэн байна. Яг энэ шиг юм түүх гарсан мэт. Болсон мэт. Одоо хуучин гэрэн дээр 2 удаа болсон байгаа. Дэлхийн 2 дугаар дайны үед нэгэн одоо тэр одоо Герман эмэгтэй юм шиг байхгүй. Тэгээд дайн биш Польш эмэгтэй. Польш эмэгтэй яс гэсэн чинь дайнд ингээд шархацсан тийм одоо Оросын нэг хэдэн цэргүүдийг 9 хүн нэгчлөө. Өөрийнхөө ингээд нөгөө одоо ханны завсар амьдруулсан байдаг ч үлээ. Тэгээд тэр чи одоо нөгөө дайны үе учраас тэр эмэгтэй чи ямар ч ажил байхгүй. Тэгэл нэг гараал нэг юм ганц нэг юм ингээл юмаа зараал бараал ингээл нэг жижиг юм олж ир. Тэгсэн тэр бүр ингээд нөгөө нэг амар ширүүн тулдаан болоод хүмүүс дөрвөөд тэгээд тэр эмэгтэй тэндээс гараад явах гэхээр нөгөө хүмүүс өлсөжгүй ш тэнцээ. Тэгээд бүгдээрээ гарах дээр бүгд алуулах магадлалтай. Тэгээд тэр эмэгтэй тэр хүмүүсийг халамжлахын тулд гэртээ үлдэхээр шийдсэн байт. Бүхэл бүтэн 3 сарын туршид тэр хүмүүсийг нэг юм одоо савтай тосоор хоолсон байдаг байхгүй. Хамгийн сонирхолтой нь яг ийм түүх Библиэлд гардаг. Жижигхэн тос байж байгаа. Бурханд залбираад тэр тосны савыг ингэж одоо өөр савнууд руу тонгоолгоход савнууд ингэ тосоор дүүрч байгаа. Өөр сав байхгүй гэдгийг сонсоход тос гарахаа болж байгаа. Яг энэ шиг тэр эмэгтэй ингээл нэг өглөө ингээл яагаад нөгөө хүмүүстэй уулзтаа нэг том халбаар ингээл хүмүүсийн гар дээр ингээл юм тос ингэж тавьдаг байсан байна л да. Тэгээд идэж болохоор тийм л тос юм шиг тавьдаг. Тэгээ 3 сарын туршид тэгж амьдэрсэн. Нөгөө тос нь ерөөсөө дуусаагүй. Энийг одоо хүн биш Бурхан л хийж чадна да тийм ээ. Бурхан л үнийг хийж чадна. Есүс Бурханд талархал өргөсний дараагаар аль хэдийн одоо нас ураад 4 хонож байсан Лазарыг булшнаас дуудан гаргаж ирсэн мэт. Лазар биеийг нь ороосон оролттойгоо тэр амилан гарч ирсэн байгаа байхгүй. Энэ бүхэл сонсоход ингээд үнэхээр бидний та багтахааргүй юм зүйл боловч үнэхээр Бурханд итгэдэг хүний хувьд энэ хүн боломжтой гэдэгт итгэдэг баг. Энэ бүхэн боломжтой байт. Би өөрийн амьдрал дээр маш олон гайхамшгуудыг би харж байсан. Саяхан нэг Facebook дээр нэг Африкийн нэг цуглаан дээр болж байгаа үйл явдал шүү дээ. Гар нь ингээд бүр төрлөхөөсөө ингээд татаад бүр ингээд агсцсан хүн байгаа байхгүй. Яаж ч утсан тэр хүний гар ингээд жирийн хүнийх шиг болж чадахгүй. Харин Бурханд залбираад түүний гар дээр нэг юм ус асгаад байгаа байхгүй. Тэгэл залбираад тэгс ингээд хүмүүсийн нүдэн дээр ингээд яг камераар бичлэг хийсэн. Хүмүүсийн нүдэн дээр нөгөө гар ингээд унтсаар хагаад яг нөгөө гартайгаа адилхан урт болсон байна. Ийм зүйлүүд бидний амьдрал дээр зөндөө болд. Би өчигдөрхөн Магдалины хэсгийнхэнтэй хуваалцж байсан. Манай одоо үрдэнгийн дээр болж исэн явдал шүү дээ. Хүлээ хугалцаг эмэгтэй. Уг нь бол тэр бүхэлдээ сар мар гипстэй явах хэрэгтэй байхгүй. Тэрс 7 хоноогүй одоо найзууд нь оюутны цуглааны найзууд нь дахиж очиод түүнийг төлөө залбираад тэгээ гипсийн тэр даруйдаа хажлаа ицсэн. Хөлн зүв зүгээр. Ховдоос ховдын буяаг санаж байгаа шүү дээ. Буяа зүүн чихэн дүлээсэн байхгүй. Тэгээд тэр одоо 90 хэдэн онд үлээ төвшөөгч танаа нөгөө охин чи юм жоохон байх вэ. Тэр өдөр тайзан дээр хүмүүсийн төлөө ингээд залбирж байхад яг буяа яг миний урд дээр залбирсан байхгүй. Тэгээд бид нэг юуны төлөө залбирх уу гэд асуусан. Чихэн ерөөсө бага хэддгээр ангидаа чи юм дүлээ болцсон баг. Юу ч сонсдоггүй. Тэгээд бид нар залбирх үед түүний чих ингээд пүк гэд онгоосон. За чихэн зүв зүгээр. 9 жилийн туршид хэвтэрд байсан одоо нэг хиний Дашка гэдэг нэг охин байдаг байлаа шүү дээ. Санжина бодогийн найз мэз байгаадсан. Тэрний их чинь 9 жил өмнө арсны өмнө өвдөг гэж өвчнөр тэр 9 жил хэвтэрд байсан. Эвэг нэг солонгос мишнерийн хамт түүний гэрт ингээд орох үед юу болсон гэхээр нэг эмээ хөвтөжсэн байхгүй яг л эмгээ хөвтөжсэн. Гэтэл надаас дүү охин байсан. Тэгээ бид нар Есүсийн тухай ярьсан би итгэж байна гэсэн.
Тэгвэл Есүс чиний сүнсийг аварна гэдэг чи итгэж байна. Би итгэж байна гэсэн. Тэгвэл одоо ч гэсэн чиний өвчнийг эдгэн гэдэг чи итгэж байна гэсэн. Итгэж байна гэсэн. Бид нар толгой дээр нь ус асгаад тэр баптизм авъя гэсэн маа. Би Есүст итгэснээр баталгаад бид нар баптизм хийгээд түүний өвчний төлөө залбирсан баг. Тэр эмэгтэй 14 хоногийн дараа 2-7 хоногийн дараа манай сүм дээр ирсэн баг. Би хөдөө явцсан. 9 жил босоогүй штэ. Тэгээ би хөдөө явчаад нэг сарын дараа өрөөд ирсэн чинь нэг нэх гоё ингээл эмэгтэй ингээл за манай сайн уу гэл цуглаан дээр намайг өгтлээ. Тэгээ би сайн байна уу юу үлээ гэл тэгсэн чинь би нөгөө даашкаг их чинь ямар гэл тэгсэн чинь ягаа хөвч байгаагүй юу. Бурхан бүр ингээ идгээцсэн. Нөгөө имээ шиг тэр арсныг нь би төв ингээ та хүнд жоохон яаж өгөл да тийм ээ. Дүрсэлж. Ингээд жоохон ингээ хөрвөл шууд хагарна. Зүгээр ингээ хураасан хагарцсан газар гэл бод. Тэр чи амар өвчин мэлэн штэ. Тэгээ би энэ ямар ч юм тэнхээ байхгүй. Ямар ч хоол идсэн ямар ч тэнхээ байхгүй юм. Бидрийг залбирсан тэр мөчтлөөс ингээ хүч орсон байгаа байхгүй. Тэгээд ерөөсөө тэр орой тэр босоос утсан. Шууд идгэрсэн. Арьсан ингээ өдрөөс өдөрт ингээ чтэй нэлхэрсаар агаад идгцэн баг. Тэгээ тийм хүн бурхан талархна үсттэй. Амен тийм ээ. Халелуя. Бидний бас нэг Монголд байж байгаад битэл цэцэрлэг гэдэг нэг тийм хөтөлбөр болдог ус. Тэрний хамгийн анхны нэг юун дээр 30 солонгосын Лос Анжелесийн Оранж Каунтигаас иржсэн байхгүй. Тэгсэн чинь тэдний нэг хүн нэг юм бүр юм хүүхдийн арьс шиг юм гүлдийсэн арьстай байхгүй бүр ингээд ямар ч гэрэл түн дээр нойн заяа. Амар юм ямар ч үрслээ байхгүй. Тэгсэн чинь тэр чинь отгоо санаж нүггүй баг 50 хэдтэй хүн байсан те. Нэг яг нэг юм цахилгаан ч мэрэгчлээ хүн байхгүй юу. Тэгээ амар өндөр вольтод очиод ингээд наалтцсан юм байна. Тэгээ хүчтэл мөчлөө ингээд арилгаагүй байж байгаа гарцгтэр тэгсэн юм биш цэнгээ ингээд нөгөө сарниулаагүй байжгаад гарцгтэр ингээд татагдаад наалтцсан байхгүй нүрээр. Тэгээ шатцсан. Тэгээ нүрнөөс ингээд хар гэж байгаа байхгүй юу. Тэгээ тэр өөрөө бүр ингээд үхэл гэж бодоод байдаг гэсэн баг. Эхнэр нь харин цуглаанд явж эхэлсэн баг. Тэгээ тэр тэгсэн цуглааны пастор нь ирээд чи ер нь өөрөө ингээд ярьж байгаа юм л тэгээд чи ер нь манай тэр битэл цэцэрлэг хөтөлбөрт оролцооч гэсэн юм. Тэнд оролцсон чинь тэр програм ямар програм гэхээр ерөөсөө Есүс бол чиний төлөө чамд хайртай нэгэн гэдгийг л ойлгуулах тийм програм байхгүй. Тэгээ тэнд явсны дараа хүмүүс өөртөө үнэхээр ингээл энэ сүмийнхэн чинь намайг хар царайдаа гэж харахгүй байл гэж бодож байгаа байхгүй. Тийм ойлголт авсан ба. Маш их хайрыг мэдэрсэн. Тэгээ цуглаанд ичгүүгээр явж эхэлсэн ба. Гэхдээ тэр дандаа цуглаан дээр пастораас асууд бурхан миний арьсыг шинчилж өгч чадах болов. Пастор нь чадлагүй гэдэг. Тэр чинь бурхан шүү дээ. Тэгээ бурханд нэг орой очиж залбирсан ба. Бурхан минь надад хүүхдийн арьсыг тийм ялах тийм арьсыг өгөөч. 2-7 хоногийн дараа духных нь яг нэсэг гэж байгаа байхгүй. Яг нэг зүсэм пиццаны зүсэм шиг тийм хэлбэртэй гурвалжин ийм зузаан арьс унсаг гэж байгаа байхгүй. Дүв. Шатцсан арьс шүү дээ. Тэг ингээд толинд ингээд харсан чинь ингээд цаана нэм гүлгэр юм шин арьс харагдсан байгаа байхгүй. Тэнгүүд итгэл төрсөн баг. Тэгээд одоо миний духны хэсгийг унгааж байгаа ч ингээд тэгээ унсаар агаад тэр хүн дээр тэр хүн ямар ч сориггүй идэгсэн байгаа байхгүй. Тэр хүн бол би одоо бурхан миний амьдрал тийм юм хийчихэд байхад би яаж бурханыг гэрчлэхгүй явах вэ гэд ингээд өвлж ясныг би санаж байгаа. Хэрэв бид нар талархахгүй байвал ийм 3 хор уршиг гэж болно. Би бол зөвхөн албаар энэ дээр үр дүн гэж ütсэн ба. Талархахгүй байхын үр дүн нь юу вэ гэвэл сүнсний дороотол цөхрлийг бидний амьдралд авчирдаг. Бид нар талархахгүй байх тусмаа. Би одоо цэрэгт явах хүртлөө нэг аавга нэг амар үнэлээд байгаагүй юм шиг байхгүй. Тэгээд цэрэгт байж яг цэрэгт очисон хойноо ямар их миний төлөө хийжсэн мэ гэдэг бодохтын цагаар дэмлээ шүү дээ хүн чинь. Тэгээд би бүр тэгдэгс аавын тухай дуудуулаа уйлаад байгаа хүнийг ойлгодгүйсэн шүү дээ. Тэр манай аав тийм нэг амар муу хүн байгаагүй шүү дээ. Та хүн нотно хараа үсттэй тийм. Тэгээд би л өөрөө л байхгүй тийм. Би л өөрөө тийм. Тэгээд хийжээч аавда баярлаа гэж хэлж байгаагүй байгаа. Тэгээ ингээ тэгж өссөн хүн чинь яадгийн аавда тийм нэг дуртай биш хүн байгаад байсан байхгүй.
Харин амьдрал дээр тэр хүн миний төлөө юу хийснийг би ингээд мэдэх тусам надад талархах сэтгэл маш их байна. Би одоо энд олон жил болчихж байгаа болохоор нодны эрэхтэнд би хэлсэн ба. Би Монголд очихдоо ч гэсэн бас хэлдэг л дээ. Миний төлөө, бидний төлөө хийсэн болгонд баярлалаа гэдэг. За бид нар талархахгүй байх юм бол бид нар 2 дугаар Тимот номон дээрээс харах юм бол энд дургуутсал гомдол бидний дотор бий болдог. Дургуутсал гомдол. Нөгөө ингэдэг шүү дээ. Хүн чиний тэр хүнд үзүүлсэн мянган тусыг нэг удаагийн алдаа гарчин л шууд солино шүү дээ гэж. За одоо юм цагаан самбар бай гэж байна. Энэ дээр дунд нь одоо нэг оюутнууд байсан байгаа. Багш нь том цагаан самбар дээр яг тэхий дунд нь маш нэг юм том хар фалмастраар ингээд том цэг зурсан ба. Тэгээ оюутнуудаас асуусан ба. За та нар юу харж байна гэсэн ба. Тэгсэн чинь оюутнууд юу гэж хэлсэн гэхээр цэг том цагаан самбар дотор нэг цэг гэл ингээл янз бүрээр хийсэн. Дандаа бүгдээрээ тэр цэгийг л анзаарсан мэт. Харин багш нь юу гэж хэлсэн гэхээр та нар бүхэлдээ ийм том сайхан цагаан самбар байж хахад тэн дээр тавьсан нэг цэгээр л тэр цагаан самбарыг та нар бүр ингээ алдагдуулж яана гэж байгаа хэрэгтэй. Утгыг алдагдуулж. Ганцхан цэг л байгаад байгаа юм шиг та нар харж байна гэж. Талархал гэдэг бол ерөөсөө тийм ээ тэр нэг цэгээр нэг алдаагаар тийм ээ хүнийг шүүж харилцаагаа тасалдаг тийм байдал руу бид нар хөтлөхгүй гэсэн үг байхгүй. Харин бид нар талархахгүй байх юм бол бид нар дургуутсаж гомдоод харилцаанд маань асуудал гарна гэсэн үг. Саяхан миний нэг таньдаг хүн Facebook дээр аав нь насурсан байгаа юм шиг байгаа байхгүй. Тэгээд би тэрийг өөрөө хэлээгүй юм чинь. Тэгсэн чинь яг юу гэж яас гэхээр аав нэг нэлээд хэд хоногийн өмнө насурчихсан өөрөө гадаадд байгаа гэдэг. Тэгээд нэг чи юу гэж үцэх гэхээр аав намайг дахиад нэг загнаад те ингээд яагаад гэвэл нэг аавхаа хийдэг зүйлүүдийг яриад тэрийг нь би ямар их өгүүлж ийнэ гэж байгаа байхгүй. Одоо нэгэнд байхгүй болцгоо надад энийг хийж чадахгүй шүү дээ. Би тэгээд энийг ойлгохгүй ямар ихтэй тэнэг зан гаргадаг байж гэдэг хэлсэн байгаа байхгүй. Талархахгүй хандлага таны сүнсэнд хор болно шүү гэж. Талархахгүй хандлага таны сүнсэнд хор болно шүү гэж. Та гэр бүлдээ үнэхээр сайн сайхан амьдралыг, сайн сайхан харилцааг авчрыг гэж бодож байгаа бол таны одоо амьдралын хамтрагч, таны үр хүүхдүүд, таны найз нөхөд, таны сүм чуулган дотор Бурхан таны амьдралд таны төлөө тэднэр дамжуулж хийсэн зүйлүүдийг үнэхээр олж харж амьдрий гэж хүсэж байгаа бол та талархаарай гэж би тань захимаар байна. Сүнсний тийм дороотол цөхрлийг авчирдаг тэр зүйл бол талархахгүй байх гэж ярьсан. Ром номын 1:21 дээр энд Бурхан Израильчуудыг хичнээн халамжилсан боловч тэд Бурханд эргээд яаж хандсан бэ? Яагаад гэвэл тэд Бурханыг мэдсэн атлаа Бурхан хэмээн алдаршуулсан, түүнийг алдаршуулсанчгүй, түүнд талархал өргөсөнчгүй, харин тэд бодол санаандаа хоосорч мунхаг зүрх сэтгэл нь харанхуй болж гэж хэлсэн байна. Бурхангүй амьдралыг мунхаг гэж Библи үздэг. Тэгэхээр Бурхан гэж мэддэг мөртлөө түүнийг алдаршуулахгүй, түүний таны амьдралд хийсэн зүйл талархал өргөхгүй байх тусам бид улам илүү мунхарж харанхуй болдог тухай ярьж байна гэсэн. 2 дугаар Тимотийн 3 дугаар бүлгийн 1-5 дээр эцсийн өдрүүдэд хэцүү цаг ирнэ гэдгийг мэдэж аваа. Учир нь хүмүүс өөрсдийгөө хайрлагчид, мөнгийг хайрлагчид, сагсуурагчид, их зантай, доромжлогчид, эцэг ихтэй захирагдахгүй, үл талархагч, ариун биш, үл хайрлагч, эвлэршгүй, гүжирдэгчид, бие хяндаггүй, хэрцгий, сайныг үзэн яддаг, тэрслэгчид, бодлоггүй, бие тоодог, Бурханыг хайрлагчид байхаас илүү зугаа зинглийг хайрлагчид болох болно. Тэд бурханлаг байдлын дүртэй байх боловч түүний хүчийг нь өгөөсгдөг юм гэж хэлсэн. Талархахгүй байх нь бидний дургуутсал гомдол руу хөтэлдэг. Талархалгүй хандлага нь бидний сүнсэнд яаж хор болдог талаар 1-р Коринтын 10:10 дээр яг энэ тоолол ном дээр дурдгдсан тэр эрт болсон түүхийг дурдсан баг. Тэгээ энд юу гэсэгтэр
тэр нөгөө бурханд талархахгүй, бурханд тэднийг Египтээс чөлөөлж ямар их гайхамшгуудын дундуур ингэж тэднийг Египтээс чөлөөлснийг тэд нар хэдхэн хоногийн дараа мартаад өлсөж байгаагаараа усгүй болсноороо тэд нар ингээ гонгонж эхэлсэн баг. Тэнгүүд бурхан тэднэр лөө юм могоо илгээсэн байт. Тэгээ могоод хатгуулаад нэлээд олон хүн өгсөн баг. Тэнгүүд ингээл бид нар энд могоод хатгуулах гэж ингэж тэр Египтээс бөө юм болж гараагүй штэ л гэ дахиад гонгонсон баг. Харин бурхан тэднэрт юу гэж та нар талархалгүй хандж байна гэдгийг сануулсан байдаг. Тэгээ энэ хэлсэн ба тэдний адил бүгдээрээ дургуутсахгүй байцгаая. Учир нь тэдний зарим нь дургуутсаад тэр устгагчаар хөнөөгдсөн юм. Бурхан сайн бурхан учраас түүний өмнө гимшээд тэгээ Мосо тэдний удирдагч энэ дуулуургүй хүмүүсийг уучлаарай. Та харин энэ хүмүүсийг энд өхүүлэхээр авчраагүй шүү дээ. Та уучлаад нэгүслээрээ тэднийг энэ асуудлаас нь гаргаж өгөөч гэхэд тэр нөгөө могооны дүрсийг им тоонолжин шившэн энэ хиний Аароны барьдаг тэр таяган дээр нь хадаад нэлээ өндөрт байрлуулаарай гэсэн баг. Тэгээ хүн могоод хатгуулчих юм бол өхөж амжихаас өмнө хэрвээ тэр юун дээр байгаа таяганд өлгсөн тэр хүрэл могоон дүрс рүү ингэж харж чадах юм бол хүмүүс эдгэрдэг гэсэн баг. Тэр өнөөдөр бидэнд юуг сануулдаг гэхээр Есүсийн загламыг сануулдаг. Тэр могоо бол тэдний хийсэн гим нүглийн шийтгэл шүү дээ. Тийм ээ? Тэгвэл өнөөдөр бидний хийсэн нүглийн шийтгэл бол бид нар бол мөнхөд тэр галтай нуранд хаягдах ёстой байсан. Харин Есүс Христ бидний тэр бүх шийтгэлийг бидний өмнөөс тэр авч аваа. Энэ хүмүүсийн үүрэх ёстой шийтгэлийг надад тоогооч. Тэгээ та өөрийнхөө юу хийж байгаагаа бусдад харуулахын тулд модонд намайг үлгэж болно гэсэн тийм зөвшөөрлийг эцэгтэй өгсөн гэсэн утгатай. Есүс бидний өмнөөс загламаа дээр нас орсон баг. Харин бурхан бидэнд тавьж байгаа ганц болцол юу гэхээр бурхан өөрийнхөө ганц хүүг бидний төлөө өгсөн тэр шалтгаан энэний үнц нь бол Есүс Христэд итгэснээрээ чи мөнхийн амьтаа болно гэдэг л. Тэр ийм зүйлийг бид нар сонсчоод талархалгүй амьдрал бидний одоо сүнсэнд энэ хор болж бид нар дургуутсагчд болно. За тэгвэл өнөөдөр танд эсрэг юм хоёр сонголт ирээд наа. Нэгдүгээрт нь та талархагч байхыг сонгох. Хоёрдугаарт нь дургуутсагч болон гомдол тайлбарлаг гаргагч байхыг. За алийг нь та сонгохыг хүсвэл та зүрх сэтгэлдээ шийдвэр гаргана. Таны гаргаж байгаа шийдвэр надад тийм би бурхан биш учраас тийм ээ би болоо үүнд нь талархаал ингээл боо юм болоо ингэж биш. Бурхан үүнийг харж байгаа. Тийм учраас би таны зүрх сэтгэлдээ шийдвэрийг гаргаад одоо ер нь талархаж амьдрья. Оюун бодолтой өөрийнхөө хүслийг тодорхойл. Өөртөө ингэж хэл. Хамтдаа хэлээ. Би бичээсийн дагуу талархагч байхын үнэн суурийг олж мэдлээ. Тиймээс би ямар ч үед талархагч байх болно. Амен. Халелуя. Тэр хамтдаа залбирцгаая.